Тэр Монголын ард түмний хамгийн хөсөөлж байгаа асуудал нийгэм шударгасыг тогтоох. За үүн дотроо хин нэг эрх мэдэлтэн алан тушаалтан эд хөрөнгөтийн зүгээс танил тохоо татаж тэдгээрийн эрх ашигт нийцүүлэн одоо шүүхийн шийдвэр гаргадгүй ийм хараат бас шүүхтэй болох явдал байгаа. За тийм учраас одоо улсын хурлаар дээд шүүхэд нэр дэвшигчийг одоо бүх шатны нийтийн сонсголоор за нээлтээр хэлцэж ирсэн. Энэ жишээг бол бид нэгэд хоёр дахь бас одоо давтан явж байна. За шүүгчд маань одоо нэр дэвшиж байгаа хүмүүс маань хэр зэрэг одоо хараат тусаар ажиллана гэдэгт итгэлтэй байгаа вэ? За тухайлан тодруулан асуух юм бол 2021 онд баталсан одоо манай шүүхийн тухай хуулийн тодорхой заалтууд бол шүүгчийн хараат тусаар ажиллах за хараат тус байдлыг хангах одоо гол зохицуултыг оруулсан байгаа. За хуулийн одоо 45 дугаар зүйлд шүүгчд шийдвэр гаргах үйл ажиллагаанд хин нэгэн одоо нөлөөлөх дарамтлах за мөн одоо айлгын сүрдүүлэх авилах зэрэг нөлөөлөлт тохиолдолд шүүгч маань нөлөөллийн мэдүүлгүүдэд өхийг хуульчилсан байгаа. За уг нь бол хуучны одоо 2012 оны шүүхийн тухай хуулиар бол нөлөөллийн мэд өхийг заасан боловч хуульчлаагүйсэн учраас маш олон одоо шүүгчд шүүн таслах үйл ажиллагаанд одоо нөлөөлсөн тохиолдолд мэдүүлгээ өгдөггүй байсан. За оюуны одоо инновац зэрэг одоо нэлээд олон одоо хүний эрхийн эрх зүйн судалгааны чиглэлийн байгууд бол удаа дараагийн судалгаанд нөлөөлсөн үйл ажиллагаа байсан ч гэсэн шүүгчд маань одоо нөлөөллийн мэдүүлгээ тэр болгон хөтлөдгөө байсан гэж хариулж байсан. Тийм учраас энэ одоо улсын хурал маань ингээ хуульчилж өгсөн байгаа. За тэгэхээр шүүгчээр ажиллаж ирсэн энэ Бачмаг болон одоо профессор хоёр нэр төшөвч маань за өмнөх одоо шатны ингээ шүүхэд ажиллах явцад ер нь та хоёрын одоо энэ хэрэг шүүн таслах үйл ажиллагаанд хин нэгний зүгээс нөлөөлж байсан ийм одоо тохиолдлууд гарч ирсэн үү? Нөлөөлгөр завдж байсан юу та нүүр тулж байсан уу? А ер нь ингээд нөлөөллийн мэдүүлгээ ер нь урд өмнө хөтэлж байсан уу гэдгийг асуумаар байна. За тэг 3 нэр дэвшчихээс гурулан гасна. Хараат тусаар ажиллаж Монголын ард түмний хүсн хүлээж байгаа нийгэм шударгасыг тогтоохын үүл хэрэгтэй хэр одоо үнж ажиллана гэдгийг одоо илэрхийлж байгаа вэ? Ямар одоо эргэцүүн чадрын хувьд болон одоо ёс зүйн хувьд энэ дээд шүүхийн шүүгчээр ажиллана гэдэгт хэр ихтэй байгаа вэ? Үүнийг байнгын орны гишүүдээс хэлж өгмөр байна. Баярлалаа. За, мөнхцөг гишүүний асуултанд хариулъя. За, нэр дэвшигч тарвалэ. За, хинээс эхлэх вэ? За, хойд номрын микрофон гам болд. За, дараа нь профессор. За, асуулт асуусан юм мөнхцөг гишүүндээ баярлалаа. За, нэг асуулт нь над хамааралтай байна гэж ойлголоо. За, миний би Монгол Улсын дээд шүүхийн шүүгч хэрвээ томилогдсон тохиолдолд Монгол улсын үндсэн хууль болон бусад хууль тогтоомжид заасан бүрэн эрхээ хууль заасан үндэслэл журмын дагуу хэрэгжүүлж хэн нэгнээс хараат тус хөндлөнгийн байр сууриас хэрэг маргааныг үнэн чадваргаар шийдвэрлэнэ. Ийм учраас та бүхэн бас энэ дээр бас над итгэл үзүүлж байгаа явдалд баярлж байна. За би ямар нэгэн байдлаар авилах хэл ахуул бусд хэн нэгний нөлөөлөлд автахгүйгээр за Монгол улсын дээд шүүхийн шүүгчийн нэр хүндийг өндөр төрөж ажиллах болохоо илэрхийлж байна. Баярлалаа. За. Профессор Шогч. За, микрофоно төглөөрч. Яаж байна? За, ажиллана. За, профессор Шогч. За, мөхцөг шүний асуултанд хариулъя. Тэр хараат тус ажиллаж чадах уу гэж. За, шүүгч хараат тус байдал бол өөрөө дотоод гадаад хоёр хүчин зүйл нөлөөлдөг. Тэгэхээр дотоод хүчин зүйл болохоор хувь шүүгчийн хувьд, оюун санааны хувьд ёс зүй болон туршлагын хувьд ямар нэгэн нөлөө тавтахгүйгээр хувь хүнтэй хамааралтай асуудал. За гадаад хүчин зүйл бол мэдээж хууль зүйн болон нийгмийн эдийн засгийн баталгаанууд хамаардаг. За энэ хоёр гадаад дотоод хүчин зүйл болохоор зэрэг бүрдсэн тохиолдолд шүүгчийн хараат тус байдал хангагдсан гэж ингэж үздэм байлээ. Тэгэхээр миний хувьд бол хувь шүүгчийнхаа хувьд ажилласан байдал, туршлага, за ёс зүйн хувьд бол энэ хараат тус байж ирсэн. Одоо цаашд ч одоо энэ хараат тус байдлаар ажиллаж чадна гэдэг нь бол итгэлтэй байна. За нөлөөллийн мэдүүлгийн ач холбогдлыг бол гишүүн бол түрүүн маш тодорхой хэлсэн. За миний хувьд энэ ажиллаж байгаа хугацаанд нөлөөллийн мэдүүлэг хөтлөж байгаагүй. За хэрвээ
шүүн тасалх ажиллагаанд бүр ноцтойгоор нөлөөлсөн ийм тохиолдолд бол нөлөөний мэдүүлэг хөтлөх нь бол гарцаагүй. Аа нөлөөлөх тохиолдол бол их бага хэмжээгээр бол гарч ирдэг аа. Гэхдээ тухайн шүүгч тэр нөлөөллийг хэрхэн яаж хүлээж авахын гэдгээс л шалтгаална л да. Шүүн тасалх ажиллагаанд ноцтойгоор нөлөөлөхөөргүй тийм асуудлыг бол шүүгч заавал нөлөөллийн мэдүүлгэнд тусахгүйгээр өөрөө шийдвэрлэе явчих бол боломжтой гэж бодчихно. Баярлалаа. За. Нэр дэвшигч Батчимаг асуултанд хариулъя. Нэг давхар юу гэж байна вэ? Тэ. За. За мөнх цэцэг гүшүүний асуултанд хариулъя. За нэгдүгээрт бол нөлөөллийн мэдүүлэг хөтлөжсэн үү? Гэжин за нөлөөллийн мэдүүлэг бол одоогор бол хөтлсөн нөлөөллийн мэдүүлэг байхгүй байгаа. А мөн түнчлэн одоогор бол надад бол ямар нэгэн байдлаар энэ хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаатай холбоотой болон бусад байдлаар бол нөлөөлсөн ийм тохиолдол гараагүй байна. За хоёрдугаарт нь бол хараат бусаар ажиллаж чадах уу гэжин. За хараат бусаар ажиллах явдал бол шүүгчийн хамгийн чухал шүүгчд өөртөө төлөвшүүлэх хамгийн одоо ёс зүйн нэгдүгээр тавигдах одоо энэ шаардлага байгаа хөндлөнгийн ийм хараат бусаар ажиллах. Тэгэхээр шүүгч хүн бол би бол одоо 24 цаг жилдээ шүүхэн байгууллагад ажиллаж байгаа. 21 үүнээс бол 21 жил нь шүүгчээр ажилласан. Тэгэхээр өнөөдрийн хүртэл бол энэ л одоо зарчмыг баримталж энэ л зарчим одоо надад одоо байх ёстой гэж ингэж удирдлага олгож ажиллаж явж байгаа. Тийм учраас цаашдаа бол энэ хараат бусаар ажиллах зарчим бол миний одоо үндсэн зарчим байж ажиллана гэж ажиллана. За баярлалаа. За сайн нэг асуулт байгаа. Нөлөөллийн мэдүүлэгтэй холбоотой асуулт байна. Хариулсан. Хариулсан уу та? Болох уу? Ангалтай юу? За нэмж тодруулж асуух юм байна. Утас гүшин. За. За тэгэхээр пүрүсрэн шүүгч маань яг тодорхой одоо маргаан цэцлэх үйлчилгээнд оролцож байхад тодорхой нөлөөллүүд ирдэг ээ. Тэрийг ноцтой ба ноцтой бус гэж хэлж болно гэж хариулчих шиг боллоо. За тэгэхээр бидний хувьд бол энэ манай шүүхийн тухай хууль гарснаас хойш шүүхийн хараат бас байдал өмнөх одоо 30-аад жилийн одоо эрхтүүд харьцуулахад ихэд дээрцсэн. За бид нар шүүгчдийг хараат бас байдлах одоо эрхцүүн зохицуултуудыг хийж чадсан гэж найдаад байгаа. Гэтэл яг таны ингээд ажиллаж байгаа хугацаанд шүүхийн тухай шинэ хуулиас өмнөх орхицсан орчин. За шүүхийн тухай шинэ хууль гарсны дараах орчиндөө харьцуулахад шүүгчд ирдэг ийм нөлөөлөл маань ер нь буурсан юм уугүй юу гэдгийг тодруулж хэлж өгмөр байна. Буур чадааг бол одоо яах хэвтэй. За, гурван нэг төвчсөөс бүгдээс асууж байгаа юм да. Тухайлж асууж байна. За, ер нь асууч чи гурван асууч. За. Хоёр шүүгчээс. За, хоёр шүүгч гэшинээс асууж байгаа юм байна. За. За, бүрүүсрэн шүүгч эхлээ харуулч. Дараа нь Батчимаг нэр төвчсөөр хэлээ. За. Тэгээ сая би бас хэл гэсэн санаагаа бас арай өөрөөр ойлгуулсан юм шиг байна. Энэ нөлөөлөл гэдэг бол ян зүрээр ирд юм а. Жишээ нь гудамжинд нэг таньдаг хүнтэйгээ таарахад хэргийн асуудал ярддаг. Тэгэд аль эсвэл ажиллаа хийгээд өрөөндөө сууж хахад нэг хэргийн ар гэрээс ч юм ингэж орж ирээд ян хэргийн талаар ярддаг. За энэ болгон дээр бид бол нөлөөлөд байна. Энийг нөлөөлөл мэдүүлэх хөтлөх ёстой гэж үзвэл бас хэтрхийн нийгмээсээ тасарсан юм асуудал болох. А харин шүүгч ямар нэгэн байдлаар нүур тулж тухайн хэргийн шийдвэрлэлд нөлөөлөхийц байдлаар ингэж хөндлөнгөөс оролцсон тохиолдол энэ бол нөлөөлөл мэдүүлэг хөтлөх нь бол гарцаагүй. Гарцаагүй. А нөгөө талаар одоо хэвлэл мэдээллийн хэрэг за гүцгээд хэрвэлчээ. Хоёр номрын микрофоныг авах. Мэдээллийн хэрэгсэл олон нийтийн мэдээллийн хэрэгслэр шууд шүүн тасалх ажиллагаанд дайралт хийсэн тохиолдолд бол бас энэ өөрө харагдах байдлаасаа шүүхвээ энэ зохистой байдлыг нөлөөлж байгаа шүү сонсголт дээр тавсан шүү дээ. Шүүх үйл ажиллагаа нөлөөлж байгаа учраас энд бол нөлөөллийн мэдүүлэг хөтлөх нь бас гарцаагүй шүү дээ. Аюул хэвчлээ. За, Батчимаг нэр дэвшигч асуултанд хариулъя. Нэг номрын микрофон аа. За
нөлөөллийн мэдүүлэг бол ач холбогдолтой гэдэг нь бол одоо яаж харагдсан бэ гэхээр нөлөөллийн мэдүүлгийг хэрэгээ орцогчдод танилцуулж нөлөөлж одоо болохгүй гэсэн энэ юуг танилцуулж энэ хууль ер нь хүчин төгөлдөр үйлчилж эхэлснээс хойш бол хэрэгээ орцогчдод бол ямар нэгэн танилтал ахトゥ төрөл садан найс нөхдөрөө дамжуулан энэ шүүхэд бол нөлөөлж болохгүй юм байна гэсэн энэ ойлголт бол нэгэн одоо түгээмэл болж тэгээд энэ утгаараа бол энэ шүүхэд бол хэргийн орцогчдоос болон одоо бусад байдлаар ингэж нөлөөлөх нөлөөлөл бол эрс багссан гэж бол би өөрөө хувь шүүгчийн хувьд бол ингэж дүгнэж надад бол ингэж мэдрэгцээ.